Монгол Улсын Эрүүл мэндийн яам. За менингококк халдвар нь бол ерөнхий хордлогын шинжээр илрээд тэгээд арьсан дээр өвөрмөц тууралт гардаг, нянгийн гаралтай амьсгалын замын одоо хурц халдвар төвчин юм аа. Энэ болохоор энэ нь болохоор менингококк халдвараар өвдсөн хүмүүс юм уу? Эсвэл одоо хамар зарилгуурын өрөвсөлтэй хүмүүс, эсвэл одоо ням тэгчд бол халдварыг дамжуулдаг. Энэ халдвараар болоор ихэвчлэн бол бага насны хүүхдүүд өвдөх боловч 5-аас доош насны хүүхдүүд бол ихэвчлэн өвддөг. Нууц хугацаа бол их богинотой, хэдэн цагаас одоо эхлээд одоо 20 хоног хүртэл үргэлжилж болно. Дундаж нууц хугацаа нь бол 6-аас 7 хоног байдаг. За тэгээ менингококкийн халдвар авсан тохиолдолд бол ерөнхийдөө эхлээд өндөр халуурдаг. Тэгээд цочмог шалтгаан тодорхойгүйгээр 38-аас 41, 42 хүртэл өндөр халуурна. Хүүхэд ихэвчлэн хүүхэд өвддөг учраас хоол унд нь дургүй болно, дотор мухаарна, бөөлж, хүүхэд эсвэл их унжгар номоо болдог. Эсвэл одоо бүр хит их мэдрэмтгий болоод цочромтгой болно, тий, арьсан цонхыг заах. Энэ шинж тэмдгүүд бол давмгай илэрч хагаад тэгээд ерөнхийдөө бол 1-2 хоногийн дараагаас бол үндсэн одоо сунгамал шинж болох одоо цусархаг тууралтууд гардаг. Хүнд явцтай үед бол бүр 12 цагийн дотор бол цусархаг тууралтууд бол хөл гуяас эхэлж гарна. Нэмт хүн хэлбэрийн одоо өвчлөлттэй үед бол 4-6 цагийн дотор хөл гуй одоо нуруу цээж те нүүрээр бол цусархаг тууралтууд гарч одоо богино хугацаанд хүндэрч халдвар хордлогын шокоор одоо хүндэрдэг ийм аюултай өвчин юм аа. Ийм учраас хэрвээ одоо шалтгаан тодорхойгүй өндөр халууралтай бага насны хүүхэд байх юм бол одоо яаралтай одоо харьяа дүүргийнхээ хүүхдийн эмчилд хандах юм уу, эсвэл өрх дүүрэгтэй бол яаралтай хандах ёстой. Ер нь бол харьяа дүүрэг одоо менингококк халдварын улирал явагдаж болж байгаатай холбогдуулан бас өрх дүүргийн эмч нар бас хүүхдээ үзэхдээ хянамгаа байх ёстой, тий. Өндөр халууртай өөр шалтгаан тодорхойгүй халуурч ивэл одоо бүтэн биеийн үзлэг хийх ёстой, тууралт ямар байгааг бас сайн анзаарч харах ёстой. Хэрвээ одоо буцаад дахин тууралт гардаг байвал нэн даруй одоо яаралтай эмнэлгийн байгууллагт ханднаа гэдгийг ард иргэдтэй бас зөвлөх ёстой байгаа. Нэгэнт одоо менингококк халдвараар өвдсөн тохиолдолд бол эмнэлгийн байгууллагт хандна, эмнэлэгт бол эмчилгээг заавал хийлгэх нь бүрэн эдгэрсний дараа бол халдвартын эмчийн хяналт, мэдрэлийн эмчийн хяналт, хүүхдийн эмчийн хяналтанд бол гаргадаг байна. Халдварын голомт одоо нэг гарцсан голомтлоод өрхт гарцсан тохиолдолд бол ар гэрийнхний нь бол антибиотик эмчилгээгээр эмчлэх одоо вакцинжуулах ажлыг бол халдвар төвчин судлалын үндэсний төв хийдэг. Монгол Улсын Эрүүл мэндийн яам.